Ач замын сайд нар маш сайн ажилласан. Маш сайн ажилласан. Би үнэхээр чин сэтгэлээсээ талархаж байгаа. Тийм ч учраас би нөгөө хамтарсан засгийн газар зөв гэдэг идеологи дээр зогсож байгаа юм. Цаашдаа ч гэсэн олон асуудлыг бид нар хамтарч шийдэх энэ хаалга нээлттэй байгаасай гэж би хүсэж байгаа учраас энэ асуудлыг ингээд нээлттэй ярьж байгаа. Гашуун сухад яваад хүрээд ирсэн дараагийн засгийн газар зурагдсан байсан. Бодитой. За, ажилласан нам дотор бас дараагийн удирдлагуудын асуудлууд тэр зурагдсан засгийн газартайгаа очиод нийлцсэн байсан. Энэ бол шалтгаан. Ингээд маш том хэмжээний блок үүссэн. Би хэлээд ш зүгээр энэ асуудал байсан бол би залуучуудтай аль эрт очиод уулзчих байсан байна. Харамсалтай нь суурь шалтгаан өөрөө энэ. Ерөөсөө л дараагийн нөгөө л томилгооны асуудал. Тийм ч учраас хамтарсан засгийн газрын гэрээн дээр улсын эрх ашиг нэгт, намын эрх ашиг хоёрт, хувийн эрх ашиг гуравт гэдэг энэ үгийг би албаар оруулсан. Ийм л алдаанаас болж бид нар дандаа л засгийн газраа фейлдсэн..